Нийслэлурхайчдад нийгмийн болон эрүүл мэндийн даатгалын талаар мэдлэг олгох, мэдээлэл хүргэх, тэдний эрүүл мэнд, нийгмийн даатгалын хамралтыг нэмэгдүүлэх зорилгоор нийгмийн даатгалын байгууллага тогтвортой бичил уурхай төсөлтэй хамтран сургалт явуулж байна. Сургалтыг Дорноговь аймгийн Арг, Өвөрхангай аймгийн Уянга төв аймгийн Заамар суунд хуваараа олборлолт хийдэг иргэдийн дунд зохион байгуулж байгаа юм байна. Хуваараа ашигт малтмал олборлогч иргэд бичил уурхайчид нийгмийн даатгалд хэрхэн хамрагдах болон нийгмийн даатгалын сангаас үзүүлэх тусламж үйлчилгээ бичил уурхайчид сайн дурын даатгалд хамрагдсан ач холбогдол. Хуваараа ашигт малтмал олборлогч иргэд бичил уурхайчид эрүүл мэндийн даатгалд хэрхэн хамрагдах вэ зэрэг мэдээллийг багтаасан сургалт Баянхонгор аймгийн Бөмбөр, Галууд, Жаргаланд, Баян Овоо сумдад энэ сарын 6-аас 13-ны өдрүүдэд үргэлжлэх юм байна. Сургалтыг энэ сарын 17-аас 24-ны өдрүүдэд Шинтэн аймгийн Цэнгэр мандал, Баян Атрах, Норвлон, Батнорог сумд явуулахар болжээ.